Clause reduction. За ингэнгүүт ямар амар хэцүү сонсогч байна. Clause reduction юу юм болоё гэж бодож магадгүй. Гэхдээ энэ бол маш амархан, бид тантын бичлэлээр маш амархан заагаад өгье. Beginner elementary төвшний хүмүүс ч гэсэн ойлгох хэмжээ. Окей. За иймэрхүү үгээр байлаа гэж бодъё. Elon Musk, who is one of the most successful people in the world, is a huge gamer. Тэгэхээр reduction гэдэг үг нь өөрөө багасгалт гэсэн утгатай байхгүй. Тэгэхээр clause reduction гэдэг нь яаж байгаа юм бол энэ үгэлбэрийг зүгээр л аль болох багасгаад нэгтгэршүүлэх гэж оролдоно гэсэн үг. А тэгэхээр яаж нэгтгэршүүлдэг вэ гэх юм бол бид who is it гэдээ хасч болдог. Маш энгийн. Elon Musk, one of the most successful people in the world, is a huge gamer. За энэ чи ямар хасалт явагдсан байх юм бол хэрэв хүүгийн араас is орсон байх юм бол эсвэл to be-ийн ямар нэгэн хөлбөр ороод ирсэн байх юм бол бид энийг хасч болдог. За дахиад нэг чи аауд үзье л да. Алдтай pop дуучин Taylor Swift дөнгөж сая тэрбумт боллоо гэсэн иймэрхүү хөлбөрийг бүгдээрээ орчуулад үзье. А орчуулахдаа бүгдээрээ заавал чи who is it хасах ёстой шүү. Тэгэхээр clause reduction хийгээд орчуулна гэсэн үг шүү. За бүгдээрээ бичлэгээ pause жагаад энэ хөлбөрийг орчлох гэж үзээрэй. За хэрэв өгүүлбэр чинь ийм босмол та нарыг зөв хийсэн гэсэн үг. Good job. Taylor Swift, a famous pop singer, has just become a billionaire. А тэгвэл энэ чинь болохоор бүгдээрээ who is-ийг хасцсан байгаа шүү дээ, тэгээ clause reduction хийцэн байгаа гэсэн үг. Тэгэхээр маш энгийн. За хэрэв зөв хийж байгаа гэсэн шалгалмаар бол та нар comment хэсэгт энэ өгүүлбэрийг орчуулаарай. Америкийн ерөнхийлөгч болох Joe Biden нилээ хөшөн. За clause reduction хичээл дуусаг байгаа шүү манайхаа. Энэ clause reduction амар олон юм байдаг. Гэхдээ би өнөөдөр яг хоёрыг нь л ярьж амжих надаа. Санихтэр болохоор to be байх юм бол who is-ийг хасч болдог гэсэн тийм. Who is are am. Тэдэр байх юм бол who is-ийг нь хасч болдог. Тэгвэл хэрвээ who-гийн араас үйл үг нь энгийн нэр ингэж ороод ирвэл яах вэ? The man who works at the coffee shop is a serial killer. Юм бол энэ чи яаж болдгоо гэх юм бол бүгд нүүг нь хасан гутаа work-ийн араас ing аваад ингээл clause reduction done. The man working at the coffee shop is a serial killer. Нэг юм болохоор үйл үг нь заавал ч одоо цагтэр байх хэрэгтэй шүү. За энэ шиг нэг ганц үгэлбэр бүгдрээ орчуулчихсан бол яг боллоо тий. Харвардд сурдаг тэр банд Монгол хүн. Бичлэг паузлж агаад орчуулд үзээрэй зөв хийж нүггүй гэдэг шалах хэрэгтэй шүү тий. Бас дээрэс нь clause reduction-аа марчлахгүй шүү. Зөв хариулт нь the boy studying at Harvard is Mongolian. За ингэж хариулсан бол perfect. За гэрэн талбарт дахиад нэг үйлдэл өгч чи тээ. Бүгдээрээ comment-с дээр заавал чи орчуулад өгөөрэй. Тэгээ би шалгаад өгье. Окей. Хамгийн гол нь clause reduction-а заавал чи ашиглах ёстой шүү. MC-ст гүйцэтгэх захирлаар ажиллаж байгаа тэр хүн бол манай ихч. Хэрвээ clause reduction, adjective clause, blah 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 clause, яан зэн clause-уудын талаар сурмаар байгаа бол манай танхимын сургалтын бүртгэл эхэлсэн байгаа шүү. Энэ хагас бүтэн цаг 12-5-ийн хооронд ирээд бүртгүүлээрэй. Хичээлдэр уулзъя, баярлалаа.